Дараагийн мэдээг орон нутгаас бэлтгэн хүргэж байна. Энэ жил Хөвсгөл аймгийн 420 гаруй их алдарт ихийн 1-2 дугаар зэргийн удаан авлаа. Олон хүүхэд тайлбархи орлогыг нэмэх залуу ээжүүдийг дэмжих бодлогыг төрөөс баримталж байна. Мөн хөдөө орон нутагт сургууль цэцэрлэгийн баримтлагыг өргөтгөх шинжилх ажлыг үе шаттай хийж байна. 20 гаруйхан насандаа 4 хүүхэд төрүүлж өсгөөд ихийн 2 дугаар зэргийн одон авч байгаа олон ээжүүд энд байна. Мөн нэг гэр бүлийн эхчдүүс 5-6 хүүхэд төрүүлж өнөр олоолоо болсон жишээч байгаа юм аа. Төрүүлж өсгсөн ээждээ, хандаа хүүхдүүдээ, эхчдээ баярын мэдээ хүргэе. Сэтгэл амир өндөр байна. Тэгээд бүр битээр ихээсээ хойлснаа. Тэгээд хойлоо. Ерөөсөө багасаа л олон хүүхдтэй байх юмсан гэж ер нь хүсдэг байсан. Тэгээд одоо дөрөв хүүхдтэй болсон нь баяртай байна. Аа, 2 ихр охин 3 хүүгийн дараа гарсан. Тэгээ алдарт ихийн 2 дугаар одог зүйлээ. Би 3 хүү 1 охинтой. Тэгээд энэ маны одонгийн охин. Монголын үрс маш олон болтох ээ. Тэгээ хайртай ээжтэй болон хайртай хандаа маш их баярлалаа. Ажлын хамт олондоо баярлалаа гэж хэлье. Монгол улсын их хурл засгийн газраас одоо хүн амаа өсгөх хүүхдүүдийнхээ одоо эрүүл боловсралтай байх чиглэлдөө бол олон арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Тэрний нэг нь бол одоо ингээд энэ цалинтай ээж гэдэг хөтөлбөрийг 2016 оноос одоо хэрэгжүүлж эхэлсэн. Энэ бол одоо олон хүүхэд төрүүлж өсгсөн эхчүүдэд одоо төрийн маш том дэмжлэг байгаа. За, энэ жил Хөвсгөл аймагт 40 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалт хийн. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд Хатгал, Алаг Эрдэнэ, Баянзүрх суманд 10 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. Энэ хугацаанд 100 хүүхдийн цэцэрлэг, 150 хүүхдийн дотуур байр, 320 хүүхдийн сургуулийн байрлах, үрэн холбооны дахин дамжуулах станц ашиглалтанд ороод байгаа юм аа. Өдөгийн сумдад хамгийн толгомдож байгаа асуудал бол сургууль, цэцэрлэг, иммлэг, одоо засаг даргын тамгын газрын байруудад олон жил болсон хуучирсан, одоо 70-80 оны байрлалууд нь үйл ажиллагаа явуулах боломжгүй болсон байдаг. Ийм учраас энэ өнгөрсөн 4 жилийн хугацаанд энэ сумын одоо төрийн үйлчлэгээний бүх байрлалуудыг шинээр хэрэгсэн байна. Одоо 320 хүүхдийн сургууль, 150 хүүхдийн дотоор байр, 100 хүүхдийн цэцэрлэг одоо энд баригдаж байна. За, түүнчлэн засаг даргын тамгын газрын байрыг бас мөн шинээр хэрэгсэн. Хилийн зэргийн заставын байрыг одоо шинээр барьсан байх шаардлагатай. Мөн энэ онд 100 хүүхдийн цэцэрлэгийн байрлал Хатгал суманд 40 км цахилгаан дамжуулах агаарын шумыг ашиглалтанд оруулахар төлөвлөд байна. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа 10 их найдын цогц төлөвлөгөөний хүрээнд арилжааны банкуд 15,000 иргэн аж ахуйн нэгжид нийт 1 их найд төргийн зээл олгоод байна.